Аюулгүй хим бидний ирээдүй. Green Chemistry. Эрүүл мэнд хөдөө аж ахуй, уул уурхай, газар тариалан гээд бүхий салбарт химийн бодисыг ямар нэгэн байдлаар ашигладаг. Тэр хэмжээгээр аюулгүй байдал, хэрэглэгчийн мэдлэг хамгаас чухал юм. Өнөөдөр Монголд нийгмийн хариуцлага, ёс зүй, үйлчлүүлэгчийнхээ мэдлэг боловсролд анхаарсан, эрэлт дээр тулгуурлан үйл ажиллагаа явуулдаг Green Chemistry компанийг танилцуулж байна. Green Chemistry компани мэрэгжлийн боловсон хүчинтэй үндэсний компани. Салбартаа тэргүүлэгч мэрэгжлийн баг хамт олонтой, дэлхийд нэртэй брэндүүдтэй хамтран ажилладаг. Уул уурхайн болон лабораторийн өндөр цэвэршилт бүхий чанартай химийн бодис нийлүүлдэг. Хэрэглэгчийн химийн боловсролд дээд зэргээр анхаарч сэтгэл ханамжийг онцгойлон авч үздэг. Нийлүүлэлтийг эрсдэлгүй, хурдан шуурхай байлгахад голлон анхаарч ажилладаг зэрэг олон давуу тал нь энэ салбарт хүчтэй оршин тогтнож байгаагийн баталгаа юм. Химийн бодисыг худалдаалах, хадгалах, аюулгүй ажиллагааг хангах хамгийн чухал үзүүлэлт бол стандартын шаардлага хангасан химийн агуулгатай байх. Тийм ч учраас Green Chemistry компани 2014 онд батлагдан гарсан MNS 6458 2014 шинэ стандартын дагуу жишиг болсон агуулга барьж ашиглалтанд оруулсан юм а. Тус агуулгын давуу тал нь химийн бодисыг аюулгүй хадгалан хэрэглэгчдэд хүргэх бөгөөд 800 нэр төрлийн бодисыг хадгалалтын өнгөний JP кодын дагуу хуурай, шингэн, хортой, хоргүй, эрсдэл багтай зэрэгээр ангилан аюулгүй хадгалж байна. Мөн химийн бодисыг тээвэрлэх үед эрсдэл үүсгэхээс урьдчилан сэргийлж, зориултын тээврийн хэрэгслээр хүссэн газарт нь хүргэн өгч үйлчилж байна. Green Chemistry компани одоогоор 800 гаруй нэр төрлийн химийн бодисыг импортлон худалдаалж байна. Үүнээс 300 гаруй нь уул уурхай, үйлдвэрлэлд, 500 орчим нь эрдэм шинжилгээ судалгаа, лабораторийн үйл ажиллагаа, хөгжилд зориулан ашиглагддаг. Green Chemistry компани өнөөдрийн байдлаар манай улсын нийт лабораториудын 70 орчим хувьтай нь тогтмол харилцаатай байж, лабораторийн зориулттай шинжилгээний бодис болон чанартай багаж тоног төхөөрөмжийн ханган нийлүүлэлтийг нь хариуцсан ажиллаж байгаа юм. Green Chemistry компани таны эрүүл, аюулгүй байдлын үндэс болсон хөдөлмөр хамгааллын хувьд сэргийлээс гадна шилийн сав, эдлэл, тавилга, туслах хэрэгслийг өөрийн дэлгүүрээрээ худалдаалдаг юм. Стандартад нийцсэн брэнд бүтээгдэхүүнийг зөвхөн эндээс сонгодог хэрэглэгчдийн тооч нэмэгдсээр байгаа нь үйлчлүүлэгчдийнхээ итгэлийг нэгэнд олсны баталгаа болж байна. Green Chemistry компани химийн бодисын аюулгүй байдлын чиглэлээр олон улсын болон бүс нутгийн хурал семинарыг ч мөн тогтмол зохион байгуулдаг. Харин 2016 оноос эхлэн химийн бодистой харьцаж ажилладаг ажилтнанд зориулсан сертификат олгох сургалтыг тогтмол явуулж байна. Green Chemistry компани Монголд үйл ажиллагаа явуулж байгаа 500 орчим байгууллагатай хамтран ажиллаж, тэдний итгэлт түншин аль хэдийнэ болж харилцагчдынхаа хүрээгч улам бүр дэлсээр байна. Тухайлбал, оюу толгой, уулын баяжуулах эрдэнэ үйлдвэр, МАК, Мон цемент, Мон Росцветмет зэрэг томоохон компаниудын мөн геологийн төв лаборатори, биокомбинат, улс сувгийн удирдах газар, улсын болон орон нутгийн бүх дулааны цахилгаан станцууд, мэргэжлийн хяналтын ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газар, уул уурхайн яам, хүнс хөдөө аж ахуйн яам, их дээд сургуулиуд гэсэн төрийн байгууллагын химийн бодис багаж тоног төхөөрөмжийн хэрэгцээг мэргэжлийн өндөр түвшинд ханган хамтран ажиллаж байна. Гадаад харилцааны хувьд Green Chemistry компани Америк, Герман, Орос, Хятад, Солонгос, Канада, Австрали, Япон, Польш, Энэтхэг зэрэг гадаадын 100 гаруй компанитай хамтран ажилласаар ирсэн. 2014 оноос дэлхийн 140 гаруй оронд химийн бодис, тоног төхөөрөмж нийлүүлдэг, үйлдвэрлэлээрээ дэлхийд тэргүүлэгч компани болох Sigma Aldrich, Ceylon Scientific, Titan Biotech зэрэг компаниудын албан ёсны дистрибьютор болж чанартай химийн бодис, тоног төхөөрөмжийг хэрэглэгчдэд нийлүүлэн ажиллаж ирсэн юм а. 2017 онд лабораторийн өндөр мэдрэмжтэй тоног төхөөрөмж үйлдвэрлэлээрээ дэлхийд тэргүүлэгч Thermo Fisher Scientific, Merck, Daihan Scientific, BioBase Sandy компаниудын Монгол улс дахь албан ёсны дистрибьютороор ажиллаж хэрэглэгчдийн талархлыг хүлээгээд байна. Green Chemistry компани үндсэн зорилго бол цаг ямагт чанартай химийн бодис, лабораторийн тоног төхөөрөмжийг олон улс нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн брэнд компаниудаас нийлүүлэх юм. Хөгжлийн хурд сар өдрөөр бус цаг хорон бүрээр өөрчлөгдөж байгаа энэ цаг үед химийн салбарт аюулгүй ногоон хим, ногоон үйлдвэрлэлийг бий болгох, химийн бодисын зохистой хэрэглээг цаг алдалгүйгээр нэвтрүүлэхийг зорж байгаа мэргэжсэн баг энд ажиллаж байна. Монголын ирээдүйг өсгөн хүмүүжүүлж байгаа та бид үр хүүхэдтэй унган байгаль, ногоон хөрс, аюулгүй нийгмийг өвлүүлэн үлдээх үүрэгтэй. Аюулгүй хим бидний ирээдүйн өрөөнд дор үйл ажиллагаа явуулж байгаа Green Chemistry үндэсний компани гол зорилгоч нийгмийн хариуцлага дээд зэрэгээр ухамсарлан гэрэлтэж буй ногоон хөгжил рүү тэмүүлж байна. Аюулгүй хим бидний ирээдүй. Green Chemistry.